Бэлэг авах дуртай. Ямар бэлэг? Гоё ийм бэлэг юм шиг юм уу? Зүйл ч юм уу ингээд. Бэлэг авсан нэг. Тэгээд Санта бүгийн зоглог авч авсан. Яагаад? Тэр хүн байсан. Санта биш, хүн байсан юм уу? Тий. Тэгээд хүүхдийн шиг хүн бай, хүүхдтэй биш хүн байсан байхгүй юу? Тэгсэн чинь тий, би юм ярьж байна. Тэгээд нөгөө жоохон байхдаа би хоол сайн идэж байсан, брокколи жоохон байхдаа ч бас мөө өгчээсэн. Итгэдэг. Яагаад? Яг гэвэл маш их сонирхолтой байдаг л даа. Заримдаа маш их сонирхолтой байдаг л даа. Итгэдэг. Яагаад? Яагаад гэвэл хүүхдүүд тэгээд аймар болоо гэж захиа бичээд байдаг болохоор нь. Чи өвлийн хөглөм байдаг гэж итгэдэг үү? Жоохон л ер нь жоохон итгэдэг. Яагаад итгэдэг? Хүмүүс бэлэг өгдөг гэж дандаа бүх хүмүүс өвлийн өвгөн байдаг гэж болохоор нь итгэдэг. Өвлийн өвгөн байдаг гэж итгэдэг үү? Итгэдэг. Яагаад? Мэдэхгүй нөө. Өвлийн өвгөн байдаг гэж итгэдэг үү? Яагаад итгэдэг? Шинэ жил гоё болохоор. Шинэ жил гоё болохоор. Чи өвлийн өвгөн байдаг гэж итгэдэг үү? Итгэдэг. Яагаад? Яагаад гэж юм YouTube дээр өвлийн өвгөний чиглэг байсан ш. Итгэдэг. Яагаад? Уул нь өвлийн өвгөн байвал тэгэхээр би уул нь бэлэг авмаар гэж санагдаад. Тэгсний дээр би нэг бэлэг авсны дараа нэг би гоё бэлэг авна гэж бодоод троп гэж топ авна гэж бодоод тэгсний дээр би нэг тэгээд би Санта Клаусыг жоохон унтж байхдаа бэлэг өгнө гэж бодсон. Тэгээ Санта Клаус тэгээ өглөө болсны дараа тэгээд надад бэлэг өгөөд явчихсан ш. Тэгээ явцдаг. Тэгээд нэг Санта Клаус тэгээд одоо гоё робот өгдөг байдаг. Тэгээ надад уул нь паз өгсөн байсан. Тэгээд над руу тэгээд нэг элемент явуулсан байл. Чи ёстой мундаг байсан шүү гэсэн. Гişүүний гэр бүл чинь ёстой мундаг байсан гэсэн. Тэгээ жоохон нэг хүүхдүүд нь ээж ааваас чинь ёстой мундаг хийсэн байх шүү гэсэн гэр орноо гоё цэвэрлсэн байсан гэсэн. Тэгээ би ээж аавдаа жоохон тусалсан болохоор тэгээд ээж аавдаа хогийн шүүртээ тусалсан. Тэгээд гэр орны орон гоё болгоход тусалсан. Тэгээ жоохон нэг гоё юм тэгээд ээж аавдаа зүг гоё ном хичээлээ хийгээд тэгж байгаа тур нэг ээж аав маань надад жоохон гоё бэлэг авч өгсөний дараа гацуураа болгох ёстой гэд. Тэгээд гоё шимэглэн болгосны дараа одноо дээр өлгөөд өрөөндөө бас нэг юм тэгээд нэг тэгээ нэг өнгийн гэрэл өрөөндөө хийгээд тэгээд би нэг юм тэгээ гоё болгосон. Тэгээд чимэглэл тэгээд тавиад жоохон тавьсны дараа тэгээ гоё аав маань гоё ингэсэн. Чи өвлийн өвгөнд захиа авч үзсэн үү? Үзсэн. Юу гэж хэлсэн? Аа, одоо хүссэн юм аа тэгээд бас нөгөө тэгэхээр мэндчилгээ хийжсэн. Чи өвлийн өвгөнд захиа бичиж байсан үү? Уул нь биччихсэн. Тэгээд залхуураа бичээгүй. Чи өвлийн өвгөнд захиа бичиж байсан үү? Бичиж байгаагүй. Захиа бичье гэж бодож байна уу? Бодож байгаа. Захиа бичвэл чи ямар захиа бичих вэ? Биш арай. Өвлийн надад бэлэг өгөө тэгээ гоё дараа шинэ жил болохоор тэгээ бэлэг өгнө гээд тэгээд тийм захиа өгмөөр байна. Миний хүсэг юм будаг харандаа тэгээд будгийн ном бичсэн. Юу гэж захиа? Гэр бүлдээ хайртай гэж бичсэн. Тэгсэн дараа тэгээ надад гоё робот өгсөн байсан тэгээд Аа баг. Чи өвлийн өвгөнд дахиад захиа бичих үү? Бичнэ л дээ. Одоо бичвэл юу бичих вэ? Тэгээд надад гоё том бор жинхэнэ машин өгш гадаа машин бэлэглэсэн байж байсан. Тэгээд жоохон гарч ирсний дараа би машин машиныг жолоодож үзсэн. Тэгээд дараа жоохон аав маань харсны дараа тэгээд жоохон жолоодох гээд тэгээд Жинхэнэ машин барьж үзсэн үү? Аха. Тэгээд жоохон гоё. Дээрх нь онгойлгосон байдаг. Тэгээ шилтэй билээ. Тэгээд онгойд юм билээ шил нь. Тэгээ жоохон нэг гоё агаар сагсаглаад ээж дүүтэйгээ аав өвөөтэйгөө тэгээд эмээтэйгээ наатайгаа агаатайгаа цуг гоё салхинд явсан. Сантад өвлийн үгэнд захиа биччихсэн үү? Захиа би захиа ингэ юу юм? Захиа мэдэхгүй. Захиа мэдэх юм уу? Би жоох хүүхэд болохоор захиа мэддэггүй маа. А чиний өвлийн үгнээс хүсэж байсан хүсэл чи биелсэн үү? Бараг биелэх гэжсэн. Одоо удахгүй биелэх байх. Чи хэлээ гэж болох уу? Аа. Хүслээ хэлж болох уу? Хэлчихвэл арай биелэхгүй шиг санагдаад байна. Чиний өнгөрсөн жил одоо шинэ жилээр хүссэн хүсэл чинь биелсэн үү? Биелсэн. Юу вэ? Гэр бүлээрээ шинэ жилээ хамт угтах. Тэгээ биелсэн үү? Аа. Ер нь шинэ жилээр ихэвчлэн юу хүсдэг вэ? Гоё шинэ жилийнхаа модон дээр байгаа мөнгөөр л юм авдаг шүү дээ. Модон дээр байгаа мөнгөө ер нь өөртөө зарцуулж чаддаг уу? Ер нь ихэнх нь л өөртөө зарцуулдаг шүү дээ. Биччихсэн. Ямар Аа, шинэ жилээр гал тогооны хэрэгсэл. Шинэ жилээр гал тогооны хэрэгсэл. Гал тогооны хэрэгсэл авъя гэсэн юм уу? Аа, шинэ гал тогооны хэрэгсэл чинь ирсэн үү? Тэгэхдээ одоохондоо ирж амжаагүй байгаа л даа. Ирж амжаагүй. Ямар ч өвлийн үгэн хүргэж өгнө хаа гэж бодож байна. Аха. Итгэж байна. Итгэж байгаа. Шинэ жилийн баярыг юу гэж боддог вэ? Бэлэг авна л гэж боддог шин. Аа, чамд ер нь юу нь гоё байдаг вэ? Бэлэг авах нь. Шинэ жилээ би тэр гацуур хийх занслах дуртай. 3 2 3 жилийн өмнө л. Аа, яаж баярласан? Тэгэхээр яг бараг ам бүлээрээ гэртээ тэмдэглэж байсан. Чи шинэ жилийн баяраар ер нь гэртээ байх ам бүлээрээ явах дуртай юу? Чи шинэ найзуудтай хамтаа шинэ жилийн мэдлэгээ биш үү? За. Тэгээ шинэ жилээ сайхан тэмдэглээрэй л гэж. А чи найзуудтай хамтаа шинэ жилийн мэндчилгээ биш үү? Шинэ жилээ сайхан угтаарай гэж л. Найзуудтай хамтаа ээж аавдаа хамтаа шинэ жилийн мэндчилгээ биш үү? За, би ямар шүлэг лээ? 16 багш ангиас 30 сар. Мөнгөт мөшрөө дэлгэсэн өндөр сайхан гацуурын мөчир салаа бүрдэн мөнгөн чөмөг ялалсан хүүхдний өвгөн ирж хүүхэд багачуудтай мэлээ хуучин оноо үдэж шинэ жилийг авчирлаа. Онцгой сайхан орчимсан ой ногоон гацуураа олон бүгд тойрж онц сайхнаа бүжиглэнэ. Шинэ жилийн мэнд хүргэе гэж. Шинэ жилийн мэнд хүргэе. Чи найзуудтай хамтаа юу гэж хэлэх вэ? Шинэ жилийн мэнд хүргэе. Шинэ жилийн мэнд хүргэе. Шинэ жилийн мэнд хүргэе. Найзуудаа шинэ жилийн мэнд хүргэе. Шинэ жилийн мэнд Чанга хэлээрэй. Шинэ жилийн За, дахиад чанга хэлээрэй. Шинэ жилийн За, чи найзуудаа шинэ жилийн мэндчилгээ түшүүлж. Нөгөө миний найз их сэлмүүн идэг. Тэгээд бас үүсээ найзтай. Хоёр найздаа юу хэлэх вэ? Би тэгээд бас ануужин найзтай. За, найзуудаа юу гэж хэлмээр вэ? Найзуудаа гоё юм хэлэх дуртай. Цом их чинь машинд өдөр бүр суудаг. Шинэ жилийн мэнд хүргэе гээрэй. Шинэ жилийн мэнд хүргэе. Дуудаа гэж. Мөчөр мөчрөө жаргал навчаас унлаа мөнгөн насны төрөвчээ алган дээр минь буугаарай намрын салхинд дарсан навчис бүхэн нулаацаарай.